За, юу яцхан залуусаа. Закуз байна. За, тэгээд хэдүүлээ энэ удаа Фредигийн 3 дахь шөнийг үргэлжлүүлцгээе. За, тэгээд өдөр ирэх тусам л улам аймшигтай болж байгаа мэдж байгаа. Тэгээд та нэг юм анзаарснаар миний одоо камер нөгөө талд нь гарсан байгаа харж байгаа. Тэгээд яг эсрэг талд нь одоо тэр нэг цаг байгаа. За, тэрүүгээр л үзнэ дээ хэдүүлээ. Wow. Wow, галуу алга болчихлоо. Галуу алга болчихлоо. Аа, энд байна. Галуу rest room дотор байна. Most people don't last this long. I mean, they usually move on to other things by now. I'm not implying that they died. That's not what I meant. Anyway, I better not take up too much of your time. Things start getting real tonight. За. Hey, listen, I had an idea. If you happen to get caught Энд ирсэн байна. and want to avoid getting stuffed into a Freddy suit, try playing dead. Go limp. Then there's a chance that maybe they'll think that you're an empty costume instead. Яа, ямар аймар юм бэ? Then again, if they think you're an Урдныхаасаа empty хурдан хөдөлгөөн төлчихжээ, бурхан минь. Stuff a mental skeleton into you. I wonder how that would work. Yeah, never mind. Scratch that. It's best just not to get caught. Okay, I'll leave you to it. See you on the flip side. Яа. Одоогор нэг нь арай л хөдлөөгүй байх шиг байна. Яа. Орж ирээгүй байна. Энэ дээр яана. Ямар аймар юм бэ, бурхан минь. Энэ удаа галуу чинь харин илүү аймар болчих уу яа, бурхан минь. Юу дуугараад байна? Дүм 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 дүм. Эндээ байгалах юм. Үнэг хөдлөөгүй байна, үнэг хөдлөөгүй байна. За. За, шөнийн нэг цаг, шөнийн нэг цаг. Түлээ явж бай. Алга болчихжээ. Яй. Хаашаа? Аа, за, нана байж, нана байж. Удахгүй туулаа над дээр ирэх байх. Ээ, зөв. За, яг тэгээд байж байгаа. За, би бас хамаагүй цэнэгээ өрөхгүй. Хэрвээ цэнэг хамаагүй өрөх юм болвол за, 2 цаг. За, хэдүүлээ дахиад 4 цагт хэлчихвэл тэгээд болж байгаа юм дээ. Нөгөө тэг алга болчих юм. За. Юу болсон бол өнөөдөр зөвхөн галуу хөдлөөд байгаа чинь. Баавгай гал тогооны өрөөнд нөгөө хөгжмөө тоглоод за. Галуу өрөөд ирлээ. Галуу өрөөд ирлээ. 39% цэнэг. За, тэгээд үнэг царайгаа харуулахгүй байна. Туулаа хаачсаныг мэдэхгүй байна. Яна, ямар аймар юм бэ? 4 цаг төлөө сэтгэл байгаа. Туулаа энд байна. Хэдүүлээ энэ дээр нь тогтно шүү. Галуу өрөөд ирлээ. Туулаа тэндээ байна. Энд нь би шалгаагүй наац ч юм уу. Аа. Йоо, нэг ч царайгаа харуулсан. Ай, одоо харуулж байна. Яа. Яваагүй байна. Явдаггүй. Явахгүй. За, тэгвэл хэдүүлээ жоохон галуу бол тэндээ байгаад байна. Үнэг залуу болвол ерөөсөө харуулсан юм алга. За. Энд чи харин надад азтай байна уу, үгүй юу харин. Одоо ирч. За. За, хэдүүлэнгийнх нь цэнэг 7% таа болсон шүү. Үнэг залуу бол ерөөсөө царайгаа харуулах чинь жалга. Галуу миний хажуугийн өрөөнд байна. Баавгай тэр нөгөө нэг өрөөндөө л байгаа дах шиг байгаа. За, 2% цэнэг хэдүүлээ амжих байхаа. Амжих байх. Йоо. Баярлалаа. За, өстой ийм болно гэж мэдсэнгүй хүмүүсээ. Үнэндээ мэдсэнгүй. Зөвхөн туулаал царай харууллаа. Үнэг байрандаа л байгаа тийм. А, энэ туулаа юм биш үү? Галуу хөдөлгөөн нь удааширчээ. За. Галуу байрандаа байна. Баавгайг өстөө мэдэх юм алга нэрээ. Баавгайг миний бодлоор энд л байгаа юм шиг байна. Энэ нэг. Ии. Яа, ямар хурдан юм бэ? За, 3 цаг. 3 цаг. Ай яй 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 яй. Яй. Лвэ над руу нэг царайгаа харуулчих юм байна уу? Йоо, ялга. Алга. Алга. Тэр царайг үзье ядч. Тэндээ байна. Вау. Ай. За. Аа, бас алга болчихлоо. Йоо, ёо, ёо. За, энэ алга болсон шүү. Туулаа буцаа байрандаа ирлээ. Үнэг хөдөлсөн юм алга, баавгай гал тогоондоо л байгаад байна. Миний бодлоор ерөөсөө царайгаа харуулсан юм алга. Тийм ээ, энэ ингээд л байгаад тах юм. Би одоо нэг юм хүн үзмээр байх юм. Воу. Воу. За. Ямар ч юм дээ. Надад ийм амархан байна уу эсвэл эд нар ийм тоглоом ийм амархан хийчихв? Уул нь шөнө ихсэх тусам л жинхэнэ дээдийн дээд дээрээс та нэрээ аюулын харанга дэгдмээр юм даа болно. 5 цаг. Хэдүүлээ ураг ялчих шиг боллоо хүмүүсээ. Дахиад нэг өдрийн түрүү хоёр дахь өдрөөсөө амархан болоод эхлэв ямар. Вөө. Ямар аймар юм бэ хөөе. Толгой молгой нь юун ч аймар хөдөлдөг юм бэ. Хараа. Үнэг болвол ерөөсөө царайгаа харуулах шинж алга. Баавгай үнэг хоёр бол ерөөсөө энэ туулаа галуу хоёр л хайр зарлаад байгаа тэрнээс. За, цэнэг дууслаа. Цэнэг дуусч шүү. Цэнэг дууслаа. Цэнэг дууслаа. Дуусчлаа. За, хуучны танил хүрээд ирлээ. Аа, ёстой тэр үед нэрээс тал хүртэл явсан шүү. Одоо чадахгүй байна л даа. Ой, ийм амархан байна гэж ёстой мэдсэнгүй залуусаа. Ой. За, тав дахь шөнө. Ой, баавгай, баавгай. За, үнэг царай харуулдаггүй. Ай, чи ямар амархан. Аа, яа, яа, галуу ирсэн шүү. За, хэдүүлээ зүгээр шууд дуусгая дөө. Парт март гэж тэнэгтэж байгаа зүгээр. Аа, тэгэхдээ үхвэл би болино. Би үхвэл болино. Ийм амархан яаж гэж бодсон ч би бол 8 болох байх гэж бодсон. Энд туулай. Галуу. Галуу алга болчихсон шүү. Галуу гал тогооны өрөөнд. Энэ баавгай энд байгаа даа дуртай. Туулай, туулай, туулай амралтын өрөөнд dining area. Тэнд л байх шиг. За, тэгээд битгий над нэг аймар юугаа хийгээд л та. Ой. Царай харуулсан шүү. Байна уу? Байна байна. За. Э! Йой, хоёлоо. За. Аа, үнэг царай харуулсан шүү. А, энэ алга болчихсон. За, хоёлоо алга болчих. Йоо, битгий ингэж л та. Гэнэт гэнэт камер эвдэлж хаяад байх. Ядаргаа бай. Энийг одоо би юу гэж ойлгох вэ? Хм? Олигтой ч царай харуулчихгүй юм нэр. Илүү байна. Баавгай маавгай нь одоо нэг жоохон айлгал та. Яа. Энэ хөдөлдөггүй юм байх та. Түлээ харин бүр дуусгаа ичих юм шүү. Хурдан дуусч байна дөө. Зүгээр. Алга. За. И. Э. Йой ёй. Э. Одоо нэг харуулж энэ баавгай байна. Хүмүүсээ э яана. Тэгээ камер а за одоо гайгүй. А за. За болсон. Эндээ байна. Хаана байна? Би энийг хаамаар байна. Нэг л эвгүй байна. Би баавгайг яадгийг мэдэхгүй байна л да хүмүүсээ. Тэгээд энэ баавгайг би ямар ааштай мэдэхгүй байна л да. Яаж бас нэг гэд гараад ирэх юм бол бас яа яа. Энэ яаж орж ирдэг юм бол? Одоо хүртэл байж. Өө, хөдөлчих. Яг бурхан минь. Алиугаар нь орж ирдэг юм лээ. За. И. За, одоо гайгүй. Тэгээд би одоо энэ дээр. Сая яасан бэ хөөе? Гүйсэн үү сая? Йой, бурхан минь, сая яасан бэ тэр сая? Яй. За, 9 дахь шөнө миний 5 дахь шөнө миний бодсоноос арай л хэцүү юм шиг байна. Аа, мэдэхгүй. За. За залуусаа, дараачийн хэсэг нь 5 дахь шөнө ах болно. Тэгээд тэр үнэгний талаар жоохон судалнаа. Хаалга хаах гэсэн чинь товч нь болохгүй байсан байхгүй сая. Би яг дарсан баг. Тэгээд гэрлийн нас дарж үзээд гэрэл нь болж исэн бас. Тэгээд за мэдэхгүй, ямар ч байсан 5 дахь шөнийг дараагийн хэсэг дээр уулзъя залуусаа. Тэгээ хэдүүлээсээ 3 дахь 4 дахь шөнийг бол зүгээр шууд юу ч болоогүй зүгээр шууд авлаа шүү дээ. За тэгээд лайк дараа subscribe хийгээрэй залуусаа. Тэгээд дэмжээрэй. За тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай.